Нөөцийн мах худалдаанд гарснаас хойш 15 хоног өнгөрчвэ. Энэ хугацаанд жижиглэнгэр болон бөөний өргөтгсөн худалдаа хийгдэж нийтдээ 1300 орчим тонн махыг худалдсан байна. Нийслэлийн хэмжээнд 12,000 тонн мах, харин дархан Эрдэнэт хотуудад 2,000 тонн махыг тус худалдаанд гаргаад байгаа юм а. Энэ жилийн нөөцийн махыг бэлтгэхдээ 40-50 тэрбум төгрөгийг бэлтгэгч байгууллагууд өөрсдөөсөө гарган бэлтгэжээ. Харин өнөөдрийг хүртэл төрөөс санхүүгийн дэмжлэг аваагүй байгаа тухай Монголын махны холбоо болон бусад салбарын байгууллагууд мэдээлж байна. Гол зорилго бол ямар нэг үн асуудлыг нэмэх, бууруулах энэ тухай яриаг. Хүртээмжтэй нийлүүлэлтийг хийнэ. Түрүүнд би нөөцийн махны тухай хэлсэн. Тийм ээ. Энэ өнөөдөр 12,000 тонн Улаанбаатарт нөөцлсөн мах болвол бүгдийн зарыг бол нэг 25-аас 30 хоногийн нөөц байгаа Улаанбаатар. Гэхдээ эн чинь бол өөрөө журамтай. Хаана хизээ ямар үнээр хинд өгөх вэ гэдэг нь бас тодорхойлж шүү дээ. Орлого багтаа өндөр настай ийм улсуудад энэ махыг бид нийлүүлэх зорилготой. Мэдээж дэлгүүр дээр бол одоо аль таарлцсан очиод аваад байгаа. Тэр энийг манай бас боломжийн амьдралтай улсууд болвол энэ рүү нэг хошуурахгүй шиг тэр одоо орлого зарлага багтаа улсууд нь энэ махаа хүртчихвэл одоо энэ шуугиан дарагданаа. Нөөцийн махны худалдаа ирэх 5-6 дугаар сар хүртэл үргэлжлэн харин өргөтгсөн худалдааг зохион байгуулаад байвал энэ хугацаанд хүрэхгүй дуусахгүй гэж шүүмж гарч байгаа юм а. Нөөцийн махны худалдаатай холбоотой чанар болоод савлгааны асуудал хил ам дагуулдаг. Худалдаа эхэлснээс хойш хугацаанд дээрх асуудал бас тасарсангүй. Гэхдээ өмнөх жилүүдэд бодвол баггүй дээрцэн хэдий боловч өөх ихтэй байна гэж яригдж байна. Ер нь бол хөдөлмөрчдийн дунд мах туранхай байна гэсэн гомдлууд их гардаг. Энэ жилийн хувьд бол компаниуд энэ асуудлаа бол зассан байх гэж бодож байна. Зарим сүүлийн үед бол зарим улс бол хит хөөхтэй байна гэж гомдлон мэдүүлж байгаа. За энэ бол хэрэглэгч. Ер нь бол одоо мах 2-3 хилээр хөрөөдөж зарахад стандарт байгаа. Яг бүх тэр стандартын дагуу бид хөрөөдөж 2-3 хил болгож байгаа. Хонь өхөр яана. Энийг бол одоо махны холбоо, мэрэгжлийн хяналтын байгууллага бүгд хянаж байгаа. Өргөтгсөн худалдааны хувьд зохион байгуулалт муу хийгдснээс үүдэн цэгүүдэд эмх замбраагүй байдал үүсэн олныг бухимдуулсан хэрэг гарсан. Иймд холбогдох газрууд дор бүрнээ хариуцсан ажлаа зөв зохион байгуулахыг сануулсан юм. За нөөцийн махыг худалдаж буй үн бол бэлтгэх үннээс даруй 500-аас 700 төгрөгөөр хэмт байгаа гэдгийг Монголын махны холбооноос мэдээлж байна.